Тэгэхээр энэ удаагаар лизингийн талаар ярив. Лизинг багдаа болохоор айгүй самнер болох мөрөөдөлтэй байсан бүү. Самнер гэж юу юм бэ гэх юм бол одоо энэ видеонд дөр харж байгаах нэг чемпионуудыг өдөртдөг хүмүүсийг хилдэг тэгээд ер нь тоглогч гэсэн үг. Тэгээд бусдаас айгүй гоц авьяастай болохоор бас хүмүүс хараад тэгээд лизинийг болохоор самнер болно гэж боддог байсан тэгээд нэг тэгээд ер нь самнер болно гэж амар лаг хичээдэг байсан ч гэсэн одоо дээдлийнхэн лаг самнер одоо тэр хай констид нь болохоор чи бэлэн болоогүй гэж ерөөсөө царайгаа хөлгөнд нь буцаагаад байдаг гэсэн тэгээд өөр өрөөсөө ингээд аргаа барьж чадахгүй хичээл нэм удаа яваад юм санагтаад тэгээд өөргөө батлахын тулд ингээд шүн дунд ингээд нэг тийм бар гарах харуулдаг одоо бар одоо айгаас сам нэхэр болдог сам нэхэр нь болохоор одоо гаргаж ирнэ гэхэр болдог тэгээд ингээд гаргаж ирэх гээл амар бодоол өөртөө ихтэй байжсэн чинь ингээл гарах болсон чинь нэг юм хүүхд гараад ирдэг. Тэр хүүхд нь яг хүүхдэрэж биш ингээд бүр ухцсан хүүхд ингээд гарах хөл нь ийш тийш салаад унтсан. Тэгээд ухцсан хүүхд байсан тэгээд одоо яандаа гэж бодож исэн чинь тэр ухцсан хүүхдийнхэн дээр бас тэр хүүхдийнхэн тосгоны давхар устгацсан байдаг. Тэгээд лисэн одоо яана гэж одоо лиг одоо тэр дээшээ дээдлийн хүмүүслэг оцсон чинь нөгөө хүмүүс чинь болохоор заа яах вэ тэгээд болно шүү дээ. Тимс тэгээд зүгээр үлдээчдэг. Тэгэлсэн чинь лисэн болохоор ирээ зүгээр л дэсэн ч гэсэн өөрийг өрөөсөө уучлах чадахгүй нэг газар л яваад тэгээд лам болохоор шийддэг нүглээ намжилна гэдэг. Тэгээл лам болохгүй бол тэнд шивээс сураал кунфу сураал тэгээл лаагаал байжсэн чинь ноксус аяныло дайрдаг. Тэгээл аяныло дайрнгут лисэн одоо нэг юм хийх хэрэгтэй байна гэдэг. Тэгээд үүнийг эсэргүүцгийн тулд өөрийг галд шатаадаг. Тэгээл шатаагаал байжсэн чинь бас үрдүнд нь одоо аяны яалдаг. Ноксос болохоор харж исэн яг лисэн шатаад нь боли гэж хэлсэн. Тэгснийхэн дараа болохоор яг гал унтарсан чинь лисингийн биен зүгээрээсэн мөртлөө нүд нь одоо нүдний ухрахаас бүр хайлтсан байдаг. Тэгээд лисэн нүдгүй. Тэгээд улаан болт зүгээд тэгээд одоо нүглээ бас намжлах хэрэгтэй нүгэл болоо нүгэл дуус болоогүйгээд League of Legends лөө самнраар биш харин чемпион болчихсон аа гэж. I will atone.